хамтаа багийг нүүлгэн сөршүүлэх, байгаль орчны асуудал, газрын харилцааг зохицуулах өөрөө бүхий ажлын хэсэг хэн 2016 оны 1-р сарын 19-нд Булган аймагт хуралдаж шийдвэрлэсний дагуу ажлын хэсгийнхэн болон орон нутгийн ой мэргэжлийн байгууллагын 14 га талбан ойн цэвэрлэгээний асуудлаар газар дээрэн танилцлаа. Уулзалтын үеэр орон нутгийн удирдлагууд ойн цэвэрлэгээний талаар өөрсдийн байр суурийг илэрхийлж дараах сануудыг хэлв. Булган аймгийн Хутаг өндөр сумын засаг дарга Дээж Арган сайхан. Судалгаагаар тогтоогдсон 14 га газрын ойг цэвэрлэх ажил нь газрын нөхцөл байдал бэрхшээлтэй даваатай байсан. Харин өнөөдөр голын хойд талаас очиход ихц өндөр хадтай голын мөсөн бүрхүүл хангалттай хэмжээнд тулсан байна. Булган аймгийн ой мэргэжлийн компаниуд нь хүчин чадал муу, газрын нөхцөл байдал хүндрэл зэргээ шалтгаалж өнөөдрийг хүртэл цэвэрлэх ажил хойшлогдсоор ирсэн. Булган аймгийн засаг дарга Дээрт нот. Эгийн голын мөсөн бүрхүүл хангалттай хэмжээнд тулсан ойн цэвэрлэгээ хийх газар хүртэл ямар нэгэн саад бэрхшээл байхгүй байна. Харин хар ус болох оцонгийн булгын урсгал хөлдөөгүй байна. Тиймээс дээрх цэвэрлэх ажлыг яаралтай явуулах нь зүйтэй гэж үзэж байна. Энэ асуудлаар Булган аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар, хөгжлийн бодлогын хилс хамтран уралдаж мэрэгжлийн байгууллагуудтай гэрээ байгуулан цэвэрлэгээний ажлыг яаралтай эхлүүлэх хэрэгтэй. Булган аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын дарга А. Гантүнг. Ойн цэвэрлэгээ хийх газар нь ямар нэгэн хүндрэл бэрхшээл байхгүй байна. Оцонгийн булгын өргөн төдийлөн өргөн биш учраас төр төмрөөр гүүр тавьж техник хэрэгсэл гатлах боломжтой болохоор байна. Энэ ажлыг цагаан сараас өмнө мэрэгжлийн байгууллагуудаа гэрээ байгуулан цэвэрлэх, бэлтгэх ажлыг эхлүүлж болно. Ийхүү ойн цэвэрлэгээний ажилтай газар дээрэн танилцсан ажлын хэсгийнхэн Булган аймгийн ойн мэрэгжлийн байгууллагуудтай гэрээ байгуулж ойн цэвэрлэгээний ажлыг ойрын хугацаанд эхлүүлэхээр боллоо.